Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит шилжин явах цом 2025 үндэсний шагайн харвааны тэмцээн. 2025 оны 12 дугаар сарын 13, 14-ний өдрүүдэд Буянт тухай спортын ордонд болно. Энэхүү тэмцээнийг 12 дугаар сарын 14-ний өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн MNB спорт суваг эх орон даяар шууд дамжуулан хүргэнэ. Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит шилжин явах цом 2025 тэмцээн.